I'm Richard Quest in New York, and you're watching Eagle News TV, CNN's exclusive affiliate in Mongolia. Whatever you're up to, hope it's profitable. Trailing in opinion polls, analysts say his sharp turn to the right, which included his rejection of a Palestinian state, helped him turn things around. Mr. Netanyahu says he has already reached out to other party leaders on the right. Listen. Бидэнд цаг хангалтгүй байна. Улс төрийн намууд үүрэг хариуцлага ухамсарлаж, эвслийн засгийн газарт нэгднэ гэдэгт найдаж байна. Earlier Tuesday, Herzog said Mr. Netanyahu is misleading the country by declaring victory. Herzog says he intends to do everything he can to form a coalition government of his own. Listen. Бид албан ёсны үр дүнг хүлээж байна. Манай 8 одоо ч гэсэн эзлийн засгийн газарт багтах засгийн газрыг байгуулах яриа хэлцээнд ороход бэлэн байна. Is covering the Israeli elections from Tel Aviv. His most recent article in the magazine Foreign Policy is entitled The Last Days of King Bibi. He joins us now live via Skype. Well, it does appear Mr. Netanyahu has trounced his opponent Isaac Herzog with this dramatic turn of events. Now the big question, of course, appears to be whether he can successfully form a governing coalition. How will that likely play out, do you think? Well, he has two routes to a governing coalition at this point. One of them is эвслийн засгийн газар байгуулахад нь тодорхой байна. Нэгдүгээр баруун төвийн улс баримталтай улс төрийн намууд засгийн газар байгуулах боломжтой. Беньямин Нетаньяху баруун улс баримталтай улс төрийн намуудтай хамтран эвслийн засгийн газар байгуулах боломжтой. The issue is that this Kulonu party, the head of it, Moshe Kahlon, has not really committed to joining. Зарим Moshe Kahlon, Нетаньяху болон Исаак Херцог нарын аль алинтэнч эвсгүй гэж мэдгдсэн. Тийм ч учраас Израиль улсад ийм нэгдлийн засгийн газар байгуулах магадлалын тухай бас бид ярьж байна. Because he would then only need to add one or two small parties to that unity government. Netanyahu эвслийн засгийн газарт 2-3 жижиг намын төлөөллийг багтаах боломжтой маа. Of course, we will watch that play out. But Mr. Netanyahu was trailing his main opponent, Isaac Herzog, wasn't he, in that final polls? But then he made this last-minute promise to prevent any move toward a Palestinian state. Do you think it was that pledge that changed his fortunes, and will he need to stand by that? Эсрэг үр дүн гарсан байгаа. За эвслийн засгийн газрыг байгуулах талаар хийсэн түүний мэдээлэл за энэ хүү үр дүнд нэлээд маш том үүрэг гүйцэтгсэн гэсэн. Тийм ээ, Беньямин Нетаньяху сонгуулийн санал хураалтын өмнө Палестины төр улсыг хүлээн зөвшөөрөхгүй гэж мэдгдсэн. Санал хураалтын өмнө явуулсан санал асуулгуудыг Юнист Сионист холбоо эвсэл хэрэгжүүлж байсан гэдэг дагавд хэлэх нь зүйтэй баг. За харин энэ удаагийн сонгуульд зүүнний үзэл баримталтай Сионист холбоо нам эвсэл ялалт байгуулж чадсангүй. За Палестины төр улсын тухай хэлсэн мэдээллийн үсгэд бол энэ улс төрийн намынхан зүгээс хэлсэн улс төрийн шагалтай холбоотой гэж ойлгож байна. За Палестины эрх баригчид Израиль ерөнхий парламентын сонгуулийн үр дүнд бол нэдэ сэтгэл дундуур хандж байгаа нь бол тодорхой юм аа. За учир нь Беньямин Нетаньяху баруун үзэл баримталтай намуудтай эвслийн засгийн газар байгуулах нь баг тодорхой болж байгаа шүү нэ. Сонгуулийн үр дүнгийн талаар илүү дэлгэмээр ярьсан. Байгуулавч за бид маш бог цаг хугацаа байна. За ирэх цагуудад бид мэдээлэл хөтөлбөрөөрөө за сонгуулийн үр дүн илүү дэлгэрмээр болно. За Италийн фэшн дизайнерууд Dolce & Gabbana
За ижил хүүснүүдийн талаар хийсэн мэдээлэлээс болж за шүүмжлэлт өртөөд байгаа юм. За үр суулгаж бий болсон хүүхдүүдийг синтетик хэмээн нэрлснээс болж шүүмжлэлт өртөөд байгаа юм. За харин үүнийг тэд тайлбарлахдаа химийн аргаар бий болсон хүүхдүүд гэж байхгүй. За энэ бол байгалийн Жамяс гэж хэлсэн байна. За харин тэдний хэлсэн за мэдээллийг за дуучин Элтон Джон эсэргүүцсэн. За миний хүүхдүүдийг яагаад хиймэл гэж хэл зүрхэлж байна гэж за байр сураа илэрхийлсэн байдаг. За Ана Каран мана Хонконг дахь за төвөөс мэдээлэл хийж байна. За Ана Каран Dolce Gabbana за брендинг за фэшн дизайнеруудтай уулзаж за тэдний байр суурийг сонсоод байгаа юм. За Dolce Gabbana дизайнерууд за Хонконгт ирэхдээ энэ талаар тайлбар хийсэн. Өнгөрсөн 7 хоногт Италийн нэг сэтгүүлт мөн ярьцлага хийхдээ ярьцлага өгөхдөө тэднээс за та хоёр хүүхдтэй болох бодол бий юу гэж асуухад за бид ирэх хүүхдтэй болох бодол бий. За Dolce за 52 настай. За би бол хүүхдтэй болох талаар бодол байхгүй байна. За үр суулгахаар хүүхд болж байгаа хүмүүсийг бол бид хүнддэг. За бид хүмүүст сэг буруу утгах тийм бодолтойгоор юм. За бид ижил хүүснүүд хөөхд өргөж авахыг бид дэмждэг. Доминик зөвхөн өөрийн хувийн үзэл бодлоо илэрхийлсэн. Би Сицилийн гаралтай хүн. Би гэр бүлийн уламжлалтад шаартай. Би уламжлалт гэр бүлийн харилцааг гүндтгэдэг. Тийм ч учраас би өнөөдөр гэр бүлийн хүчтэй уламжлалаа зөрч ямар ч шаардлагагүй. Тамиг Dolce за синтетик хүүхдүүд гэж за хүүхдүүдийг нэрлсэн нь за буруу байсан гэдэг хэлсэн. За үгээ буруу сонгосон гэдэг юм уу хэлж байсан юм. За тэрээр үр шилжүүлэн суулгах аргаар бол хэзээ ч хүүхдтэй болохгүй гэдэг юм уу хэлсэн юм. За гэвч эдгээр фэшн дизайнерууд за Элтон Джонны за үнэнч шүтэн бишрэгчд гэдэг юм уу илэрхийлсэн юм аа. За Элтон Джон Dolce Gabbana-гийн за хувцас эдлийг дахиж өмсөхгүй гэж мэдэгдэж байсан. За тэгэхээр тэд за маргаана шийдсэн бололтой. За Америк Оросын холбооны улс за өнөөдөр за Кремиг Оросын холбоонд нэгдсэнийг тэмдэглэх 1 жилээ болж байна. За өнөөдөр Оросын холбооны улсын нийслэл болох Москва хотод за үүнийг тэмдэглэн томоохон жагсаал зохион байгуулах юм байна. Оросын холбооны улс за Крем руу за цөмийн зэвсгийн за буу зэр зэвсгийг за явуулж байгаа талаар мэдээлэл ирсэн байна. За Барбара Старын талаар мэдээлэл хийж байна. За Оросын холбооны улсын за ерөнхийлөгч Владимир Путиний дараагийн их албаны талаар олон таамаглалууд гараад байна. Өргөн гүрээтэй цэргийн сургуульд явуулах нь НАТОгийн ашиг сонирхол зөрчилдөж байгааг харуулж байна. Ирээдүйд цэргийн хүчээр ингэж түрэмгийлэх сүрдүүлэх хандлага хол явахгүй гэдгийг бид хэлж байна. Хүүтэн дайны үеийн за дайны арга барилыг энд мөн ашиглаж байгаа талаар
байр суурийг илэрхийлж байна. НАТО, Оросын холбооны улс дай сөргөлтгийг хүсэхгүй байна. Оросын холбооны улсын ТАСС хил мэдээллийн хэрэгслээр за мэдээлж байгаа дагуу за Крим хот руу зэр зэвсэг болон за Тийм ээ. Оросын холбооны улсын эрхлэгч Путиний энэ зарилгаар гаргасан энэ шийдвэр нь НАТОгийн гишүүн 3 улсын хилдээ тун ойрхон байрлахын тодорхой байна. за Оросын холбооны улс 40 мянган цэрэг за 100 за байлдааны усан хугацаа бэлэн байдалд оруулсан байна. За хэрвээ туршаал гарсан тохиолдолд за тэд дайнд оролцох юм. За энэ хэрвээ Оросын холбооны улс за байлдааныг эхлүүлсэн тохиолдолд за Эстони болон дунд оролцож Тийм ээ, Балтийн тэнгисийн улсуудын зүгээс Оросын дөрмийг болгоомжлож байгаа тодорхой байна. Дүрстэх талаар дэлгэрч байна. Латв, Литван, Эстони гэх улсууд НАТОгийн гишүүд улсууд юм. За тэднийг НАТО бол Америкийн нэгдсэн улсууд хамгаалахаар хилцээрүүд байдаг. За цагаан ордонд өнгөрсөн 7 хоногт ирсэн нэгэн захидал дотор цианидын за бодис агуулгдсан байгааг илрүүлсэн байна. За хууль сахиулагчдын хэлж байгаагаар за тэрхүү албан захидлыг нээхэд за хорцсон хүн байхгүй гэсэн мэдээлэл байна. За Сирийн босгочд за Америкийн нэгдсэн улсын за дрон аппаратыг буудаж унгаажээ. Дрон юу гэж хэлээд лээ? You getting your fair share? The business world has many options, so we'll sift through the jargon, making you better informed, ready to get your slice of the pie. We're in California for the next edition of Open Court. Serena Williams ends her 14-year boycott of Indian Wells. I just felt like it was time. Plus, Unplugged, an all-access pass to the tour's biggest photo shoot. And doubles greats Mike and Bob Bryan strike a new chord with fans. Open Court, Thursday on CNN, in association with Rado. When you witness war and see the impact firsthand, when you face the reality of famine, genocide, and natural disaster, you can't help but be affected. But these experiences are important. They give us knowledge. She says yes, women are the future. And they give us no choice but to ask questions, especially the ones people don't want to answer. This is a pretty shocking picture. Would you condemn President Assad for 100,000 plus deaths? These experiences don't just make it possible for us to know where the story might go. They demand that we go with it. Building up a business is never easy. The opportunities few, the pitfalls many. But here in Africa, the spirit to chase a dream grows. And on the next African startup, natural juices produced from Ghana's freshest produce. See one-of-a-kind aquariums crafted by hand in Nigeria. And a Rwandan chemistry teacher transforms local herbs into cosmetics. African Startup, Saturday only on CNN, in association with First Bank of Nigeria.
Welcome back, everyone. A U.S. Air Force veteran is now in custody after being accused of trying to join ISIS. The former airplane mechanic was arrested after travelling to Turkey, where he was allegedly trying to slip into Syria undetected. As Pamela Brown reports, his experience gave him the upper hand in terms of security weak points. A U.S. Air Force veteran from New Jersey stopped in Turkey for allegedly trying to join ISIS in Syria, according to just unsealed court documents. 47-year-old Tyrod Nathan Webster Pugh flew from Egypt to Turkey to attempt to enter Syria on January 10th, according to federal authorities. But Turkish officials stopped him at the airport. Pugh, who served 4 years as an Air Force mechanic, was carrying an iPod, 4 USB drives, and a cell phone. The search of his laptop found evidence of repeated internet searches for information on borders controlled by Islamic State and a chart of crossing points between Turkey and Syria. Pugh was denied entry into Syria when he refused to allow officials to search his electronics. According to court documents, Pugh worked on airplane maintenance for years. In the Air Force from 1986 to 1990, Pugh received training in the installation and maintenance of aircraft engines and weapon systems. Afterward, Pugh worked as an airplane mechanic for American Airlines, as well as other private aviation companies in the U.S. and the Middle East. His experience in the private aviation sector disturbs me the most because he would have had access to private American and European aircraft. He could have learned үндэсний том нисэх компаниуд ажиллаж байсан. Тийм ч учраас тэр зэрэг бомб тесрэх бодисыг суурилуулах туршлагатай гэсэн үг. За тэрээр 10 жилийн өмнө за Тэрболын төв газрын хараалт өгсөн гэсэн мэдээлэл. Again, that was our Pamela Brown reporting. Syria's military claims to have shot down a U.S. drone. The U.S. says it's investigating the claim, but admits it did lose contact with an unmanned aircraft. The drone was believed to be on a reconnaissance mission near the port of Latakia. Meanwhile, there appears to be no end in sight to the human suffering in Syria. Some 220,000 people have died since that country's civil war started 4 years ago. Half of Syria's population has had to leave their homes. The fight to survive is especially hard for children, but there is a glimmer of hope, as our Zayn reports. With wide eyes that have seen too much, these Syrian children are eager to turn the page. За амьд гэсэн Сирийн бага насны хүүхдүүд шинэ амьдралаа эхлүүлэх мөрөөдөл тэсэрэн. But seemingly becoming more and more permanent with time. This is the crowded UNICEF-sponsored Zatari refugee camp in Jordan. За энэ бол UNICEF-ийн ажиллаж байгаа за дөрвөстэй ухаар юм. But for the kids who cram these classrooms, learning equals hope for a better life. This mother thanks God for the education at this camp. I am concerned about my children's future, she says, and it's really important to send them to school to learn. За энэ багш нар хоёр ээлжээр ажиллаж за боловсрол олгож байна. За боловсрол авах эрхийг нь бид олохоор ажиллаж байна. За 13 настай Мария хэлэхдээ Йордан болон Сирийн багш нар бидэнд хичээл заадаг. Leads to rows and rows of pop-up classrooms. It's a familiar walk for many of these children who have been studying here since the camp opened in 2012. 2012 онд занхуу харан нэгдснээс хойш classes were once held in tents. These temporary buildings are much better, but it's still a tight fit. The most challenge that we face in education is overcrowdedness. Even so, those running this camp say that half of the Syrian children who are not getting any education at all. Занхуу хооронд амьдарч байгаа хүүхдүүдийн тал хувь нь боловсрол олох боломжтой байгаа. Олноор нь сургууль явуулахыг уриалж байна. For these families, an education provides the best protection against bad choices. And despite their За энд амьдарч байгаа хүмүүсийн хэлж байгаагаар боловсрол нь
ирээдүйг баталгаажуулж байгаа ганц боломж гэж байна. Тэгэд хизээ нэгэн цагт гэр орон их нутагтаа буцахыг мөрөдөж байгаа гэсэн байна. За Иракийн Цикрит хот Ислам халифатын хяналтаас гарсан байна. Join me every month to explore vital innovations that can help us all stay healthy. Next time on Vital Signs, we travel to one of the world's most obese countries to see what's being done to help. What are we calling today? Fruits. Vital Signs, today on CNN, in association with Dubai Healthcare City. World politics, today's issues, and all the breaking news. Wolf, Tuesday through Saturday, only on CNN. Speed, skill, and a whole lot of swag. Join us this season for your ski pass to the world's biggest mountains, best gear, and breathtaking resorts. Meet the skiing stars and go behind the scenes of the Alpine World Cup. Only on CNN's Alpine Edge. Alpine Edge, all weekend in world sport, in association with Longines. At the Asian Television Awards, CNN wins Best Documentary Series, Best News Program, Best Current Affairs Presenter, and is honored as the Cable and Satellite Channel and Network of the Year. This is CNN. While gentle winds cool Europe, an air of hospitality rolls through Bali. The weather, sponsored by Qatar Airways. The weather, sponsored by Qatar Airways. Бидэндээ зугаагаад тавхан баярлалаа. За Францын загварын тайзнаа турхаа загвар өмсгчдийг гарахыг хориглох магадaltaй юм байна. Загвар өмсгчдийн эрүүл мэнд халтай арга хэмжээ авах тохиолдолд нэг хорих арга хэмжээ авах шийдвэрүүд гарах магадaltaй байна. Олон сая долларын орлоготой загварын салбарт турхаа загвар өмсгчдийг хориглох талаар хуулийг санаачлаад байгаа юм байна. Бид нар үнийг зогсоох хүсэж байна. Тэ загвар өмсгч шахалт үзүүлж хоол идэхийг нь хязгаарлаж байна. Үүний үр дүнд загвар өмсгчдийн эрүүл мэндэд маш сөрөг нөлөө үзэж байна. Тэд ямар нэгэн хоол хүнс хэрэглэхгүй маш их жин алдаж турж байна. Хууль санаачлаад байгаа хуулийн дагуу загвар өмсгчид эрүүл мэндийнхаа байлыг илтгэсэн тайланг агентлагтаа гаргаж явах хэрэгтэй юм байна. Хэрвээ энэхүү дэг журмыг зөрчсөн тохиолдолд 6 сар хугацаа хүртэл хоригдох эсвэл төлбөр төлөх тийм арга хэмжээ авах юм байна. Францад 30-аас 40 мянган хүмүүс хэд турхаа байдлаас болж
За эрүүл мэндээр хохирж байгааг хэлсэн байна. За анорексийн өвчнөөс болж 2012 онд за нэгэн алдартай загвар өмсөгч за энэ насаа алдаж байсан. За үүнээс хойш Итали болон Францад за хэд дурынхаа загвар өмсөгчдийг за загварын компанид ажлуудад ашиглахгүй байхыг уриалга гарч байсан. Зарим Францад за энэ талаар дорьтой арга хэмжээ авч байгаа. За анхны улс болж байгаа юм. Загварыг бий болгож байгаа хүмүүс за олон нийтэд за биеийн талаар өгч байгаа ойлголт ямар ойлголтыг өгч байгаа талаараа бодож байх хэрэгтэй гэсэн юм. Хэд тураалтай загвар өмсгчдийг эсэргүүцсэн за энэ хуулийг за энэ оны сүүлээр батлах. За Starbucks компани за арьс өнгөний ялгарлыг эсрэг за компанид ажил эхлүүлсэн байна. За тэд үйлчлүүлэгчтэйгээ за энэ талаар илүү олонгүй ярилцахыг уриалсан байна. Энэ бол маш том зэвсэг байж болно. Арьс өнгөөр алгачдаг үзэл хүмүүсийн хоорондын харилцаанд сөрөг өрөөмс өдөрдөлт гэдгийг бид ойлгох ёстой. Манай ажилч ч гэсэн сургалтанд хамрагдаж арьс өнгөөр алагчлах үзэл хандлага гаргахаас татгалзах ёстой. Тийм ажлын харилцаанд арьс өнгөөр алгах үзэл гаргах ёсгүй. За Америкийн нэгдсэн улсад арьс өнгөөр ажиллах хандлагыг мэдээж маш богино хугацаанд Starbucks сууж явахдаа шийдвэрлэх боломжгүй гэж би бодож байна. Тийм ээ. Тэд бүх юмыг шинжлэх эхлүүлж байна. Тэд кофений үрийг тарьж байна. Тийм учраас бид Starbucks-ийн харилцааг дэмжих ёстой. Би мэдээж хар кофе захиалахдаа хар хүмүүсийн тухай ярихгүй шүү дээ. За олон нийтээс олон янзын сэтгэл ирж байгааг бид харлаа. Downton Abbey-ийн за сэдвэр за өөрийн офисаа зассан зан конгрессийн гишүүн за ажлаасаа чөлөөлөгдөд байна. За энэ талаар төр завсарлагын дараа мэдээлнэ. It's a key pillar in the global market now. We have an advantage in design and engineering skills. You maximize output with minimum input using humans and mechanics. Okay. There are now over 3,000 factories producing automotive parts across India. Why not make your product in a country where complicated just became a whole lot easier? When you follow a story, you may be asked to take risks. And sometimes go down a path that's not marked. That's where you find a brotherhood risking it all. Or a fighter who's had a change of heart. When you dare to take risks, you witness passion and persistence. And that's where change happens. From Beirut, in New Delhi, from Jerusalem, in Jordan, in Doha, in Istanbul, in Cairo, and here in Abu Dhabi. All roads are barricaded to Taksim Square. These are the midday prayers. You can see the security. He's been shaking people's hands. He's been hugging children. This is the old city of Jerusalem, and this is a melting pot of religion. What is the nature
nature of your support for Hamas. Can we clear this up? Let me push you once more on this because this is important. How big a concern should this be for not just Turkey, but the West? Tell me something even locals might not know. Who is the biggest influence? Is it still family? Connect the world with Becky Anderson, tonight on CNN. I'm Nick Robertson in London. This is CNN. A warm welcome back to our viewers here in the United States. Америкийн нэгдсэн улс болсон дэлхийд даяар мэдээний хөтөлбөрийг хүлэавч үзэж байгаа та бүхэнд баярлалаа. Энэ цагт онцолж байгаа мэдээллүүдийг танилцуулъя. За Ираны цөмийн зэвсгийн хөтөлбөрийн талаар Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга болон Европын холбооны гадаад иргэний сайдууд энэ талаар хэлцээр хийж байна. За Италийн Dolce & Gabbana гэх фэшн дизайнерууд бид хүмүүсийн бүх амьдралын хэв маягийг хүндэлдэг гэж хэлсэн маань. За үр суулган шилжүүлэн суулгах аргаар би бас хүүхдүүдийг синтез гэж нэрлсэндээ уучлалт хүссэн байна. Ижил гүйцэтнүүд хүүхэд өршөл авахыг би дэмждэг. Доминик өөрийн хувийн үзэл бодлоо илэрхийлсэн. Энэ бол миний хувийн бодол. Би Сицилиэс гаралтай. Би гэр бүлийн уламжлалт харилцааг дэмждэг. Манай компани бол гэр бүлийн компани. Би гэр бүл сургуулийн орчиндөө ч энэ уламжлалтын хандлагын дагуу өссөн учраас би энэ хандлагаа өөрчилж чадахгүй. Санаас CNN-ийн тусгай ярилцлага байлаа. Израилийн парламентын сонгуульд Беньямин Нетаньяху ялалт байгуулад байна. Union нам 24 судал аваад байгаа юм байна. Иракийн Цикрет хотыг Ислам халифатын бүлэглэлийн хяналтаас эргүүлэн авахд маш их хохирол амсах талаар мэдээлэл байна. Иракийн цэргийн хүчнийхэн ингэхдээ энгийн ард иргэдийн үл хөрөнгөгийг үгүй хийх амь насанд хүрэх ийм нөхцөл байдал бий болоод байгааг мэдээлж байна. Хэдий Цикрет хот аюулгүй байдал эргэн сэргээг байгаач оршин суугчид нь их орондоо Цикрет хотыг эсгэлүүлсэн шинээр цэргүүд элсүүлсэн байна. Цикрет хотыг эзлэх давшилт цэргийн ажиллагаа түр хугацаар зогсоод байна. Энэ Исламын улсын босгочдоос энгийн иргэдийг хамгаалах боломжийг хангах зорилготой байна. Цикрет хотыг хэдэн сарын турш орхисон энгийн иргэд тус хотод босож ирсэн байна. Цикрет хотод босож ирж байгаа иргэдийн эхний төлөөлөлтөд бид уулзах гэж байна. Тэд Исламын халифатын босгосоор зугтаж хотоо орхисон юм аа. Суудлын машинд хүмүүс чихэж ачааны машинд их хэмжээний ачаа атсан байгааг та бүхэн харж байна. Бурханд баярлалаа. Бид гэртээ ирлээ. Бид Ислам халифатын бүлэглэлээс чөлөөлөгдөж чадлаа. Хадиф төрсөн нутагтаа ирсэндээ баяртай байгаагаа хэлсэн байна. Цикрет хот бол сүнний жашиндд орсон суудаг хот юм. Гэвч Аль-Каида болон Исламын улсууд ээжлэн хяналтаа тогтоосон.
Исламын халифатын босчод маш аимшигтай харгас хэрцгий үйл ажиллагаа болж байгаа. Хорвоо настай энэ залуу хэд хоногийн өмнө нэрч хайртай мартайгаа уулзсан байна. Исламын халифатын босгочд энэ хотын зарим хэсгийг орхиж гарсан гэж тэр хэлсэн байна. Аль-Алам хот бол Иракийн Тикрит хотын захад оршдог жижиг хот юм а. Дискушны ажиллагаанд өртсөн суудлын машины үлдэгдлийг та бүхэн харж байна. Аль-Алам хотыг Иракийн арим, цагдаа болон шиш шашны зэвсэд бүлгэллүүдийн хамтарсан хүчээр эзэлсэн юм а. Сэргийн ажиллагаанд гадаадын зөвлөхөөр оролцож байгаа юм а. Бидний Хезболла бүлэглэлийн тусламжтай сургасан. Ливаны цэргийн сургалт маш сайн гэж тэр ярьлаа. Суудлын машинд суусан хүмүүс машиныхаа цонхоор цэргүүдэд баяр хүргэж байна. Бен Матман Тикрит хотын захад Аль-Алам хотоос мэдээллээ. За Банята аралт за хар шуурганд өртөд байгаа. За уршин суугчид за хоол хүнс болон уссан хангамжаар за хомсдолд ороод байгаа юм байна. За маань сэтгүүлч Аюун Ватсон за гамшигын бүст очиж за мэдээлэл хийж байна. Jacob Capero төрсөн нутагтаа нисэн онгоцоор очиж байна. Төрсөн нутагт нь ямар нөхцөл байдал үүссэн гэдгийг тэр харахыг тэсэн ядан хүлээж байна. Гэвч түүнийг угтсан дур зориг маш аимшигтай юм. Циклон Пам нэртэй циклон энэ арлын усад их хэмжээний сүйтгэл учруулсан юм. Би өмнө амьдралдаа хизээч ийм аимшигтай сүйтгэл олж хараагүй. Үнэхээр аимшигтай байна. Капери өөрийн төрөл төрөсөд нь амьд үлдсэн эсхийг мэдхийг хүсэж байна. Зазар 21 настай хүн амьд үлдсэн байна. Каперигийн байшин азар сүйтгэлгүй очирсан байна. Тийм ээ. Бүрэн сүйдсэн. Гэж бид итгэл найдвар алдаагүй. Бид дахиад байшин барина. Өмнө нь төрх эмнэлэг байсан газарт одоо гэмтэж бэртсэн хүмүүсийг эмчилж байна. Исин настай Jacob энэ охин маш хүнд нөхцөлд эмчлүүлж байна. Тэрээр энэ гамчгийн улмаас толгойдоо маш хүнд бэртэл авсан юм а. Энэ охин толгойдоо маш хүнд бэртэл авсан. Би түнд мэдцэслийг шаардлагатай байна. Вануатын арлын энэ хэсэгт оршихын эмнэлгийн цорын ганц эмч нь гадаад ертөнцтэй холбоо тогтоож тусламж өгөх боломжгүй өрөөнэ. Тэр эрх баригч томдон загт бичгэнд гараараа бичсэн байгааг та бүхэн харж байна. Мөн гар утсаар том хоттой холбогдож эмнэлгийн тусламж хүсэж байна. Бид 15 минут автобуснаар явсан эцэст булгарсан мод зам хаасан байхдаа таарлаа. Энэгээр автомашин нэвтрэх ямар ч боломжгүй болсон байна. Энэ модны цаана бараг 3000 гаруй хүн амьдарч байгаа. Маш аимшигтай хар салхинд өртөж хохирсон энэ арлын ард түмэн амьдралаа сэргээн босгохын тулд бүх хүчин чадлаад ажиллаж байна. За Illinois мужаас сонгогдсон конгрессийн гишүүн за бүгднээрээ дах намд
За нэлээд нэр хүндтэй байсан. За тэрээр мягмар гарагт ажиллаа өгöd байгаа юм. За тэрээр татвар төлөгчдийн мөнгөөр за мөн улс төрийн нэгэн донороос за мөнгө аван үйл хөдлөх хөрөнгө авсан гэх шүүмжлэлд өртөөд байгаа юм. Тэрээр оффиста Downtown Abbey сэдвэр $40,000 өртгөөр засвар хийсэн гэж маш тансаг амьдрал юм аягтай. Тийм ээ би өмнө тансаг амьдралтай байсан. Би намайг шүүмжилсэн шүүмжлүүдийг их ноцтой хүлээн авчаа. За улс төрийн хууль бус санхүүжилттэй холбоотой асуудал яригдж байгаа. Та үүнд ямар тайлбар өгч байна? Энэ хууль бус байсан уу? Эсвэл хуулийн дагуу байсан уу? Хүмүүс ягаад санаа зовноод байгааг та ойлгож байна уу? Та ягаад байшингаа зарсан юм бэ? Энэ улс төрийн санхүүжилтээр ашигласан уу? Конгрессийн гишүүнээ таны хийж ирсэн бүхэн зөв юм уу, буруу юм уу? Уучлаарай, ганцхан асуулт гэсэн. За манай сэтгүүлч за түүнээс мэдээлэл авах гэж бошруу ажиллаж байгааг бид харлаа. За конгрессийн гишүүн за хэд талсаглаасаа болоод за шүмжлэл өртөөд байгаа юм. За төв засалгааны дараа за дэлхийн хамгийн том агуу руу бид хамтдаа шагаах болно. To explore vital innovations that can help us all stay healthy. Next time on Vital Signs, we travel to one of the world's most obese countries to see what's being done to help. What are we calling today? Fruit. Vital Signs, today on CNN, in association with Dubai Healthcare City. The most amazing places I've been to in the Middle East aren't those you can walk or drive to. They are in the eyes of the first Arab woman fighter pilot, breaking down barriers at supersonic speed. In the smile of a young UAE student determined to shed stereotypes and make her way in the world. These are places you'll find hope, joy, and inspiration. All right, you won't want to miss this. The world's largest cave. За дэлхийн хамгийн том агуу Райнд Буш гэрэл зурагчин зас удирдлагатай камерыг ашиглан энэхүү агуу хэр том болохыг хальсанд болгосон байна.
За дэлгэцний баруун доод хэсэгт хүмүүс байгааг одоо харж байна. Дэлхийн хамгийн том агуу за эхний зургуудыг бид харлаа. За хүмүүсийн зургийг бид хараад хэрэг том хэмжээтэй болохыг бид харлаа. За Бээжин хотоос за энэ гэрэл зурагтай хальсаа болгосон зурагчтай бид холбогдож байна. Би 8 хоног оролдож энд видео бичлэгийг хийсэн. За би алсын удирдлагад жижиг төхөөрөмж ашиглаад энэ зургийг авсан. Эхлээд их аимшигтай санагдаж байсан ч гэсэн за дүрс бичлэгийг маш аядуу сайхан зогцсон биш дүрс хайсаа буулгах хэцүү байсан уу? Би энэ төхөөрөмжтэйгээ нэлээд их бэлтгэл хийсэн. Өдөр бүрл энэ төхөөрөмжөө удирдах дасгал сургалт хийж байсан. За яагаад та чухам энэ агууг сонгох болсныг тайлбарлаач. Би энэ агууд 3 удаагаа ирсэн. Энэ агуу ямар гайхамшигтай үзэсгэлэнтэй болохыг би мэддэг учраас энэ агууг сонгосон. Ер нь хүмүүс хизээч энэ агуу ямар том болохыг ер нь мэддэггүй байсан баха. За би сая таны ярьсныг асуух гэж байлаа. Тийм учраас хүмүүсийн нүдийг баясгахын тулд би энэ дүрс бичлэгийг хийсэн гэж хэлж болно. Та зорилготой ямар ч гэсэн хүрч чадсан байна. Таны дараагийн төслийн талаар яриач. Би хэд хэдэн төсөлд хэрэгжүүлнэ гэж бодож байна. За жил гаруй дөш өргөжлөх сонирхолтой төсөл байна гэж бодож байна. Гайхалтай бүтээлийг та хийж чадсан байна. За энэ дүрс бичлэгийг дагуулгын цаа хийсгүү айц үнэхээр гайхалтай байлаа. За бидэнтэй хамт хуваалцсан танд баярлалаа. За CNN-д за мэдээлэлсэн танд баярлалаа. Намайг үрсэнд баярлалаа. За Америк нэгдсэн улсын за хөл бөмбөгийн тоглогч за зоддог тайлж байна. Professional skydiver. I like to think that I see the world differently compared to most, but I also like to think it keeps me well balanced. I come to Dubai to train and train at the best facilities in the world. I really never thought about scenery as part of the skydive, but Dubai kind of changed that for me. For anyone wanting to experience skydiving, this is probably the best place in the world. To make someone smile, to create new value, to open the way to the future. People take on challenges to bring someone happiness. Nikon takes on challenges in the field of optics. Let's try together. Let's go see a new world. Building up a business is never easy. The opportunities few, the pitfalls many. But here in Africa, the spirit to chase a dream grows. And on the next African startup, natural juices produced from Ghana's freshest produce.
See one-of-a-kind aquariums crafted by hand in Nigeria. And a Rwandan chemistry teacher transforms local herbs into cosmetics. African startup. Saturday only on CNN in association with First Bank of Nigeria. He's an international cricket star, a master batsman, and a Sri Lankan hero. Anything else you want to achieve? Well, I think there's always something to chase. We meet the former national captain in Colombo, who reveals how Sri Lanka's passion for cricket continues to bring the once divided country together. Join me, Kumar Sangakkara, this month on Talk Asia. Talk Asia, Saturday only on CNN. A promising young American pro football player is calling it quits. Америкийн хөл бөмбөгчин за дөнгөж 24 наснда зодог тайлсан байна. За тэрээр саяхан тархиндаа гэмтэл авсан. За тарих хөдөлсөн болохоор за энэ шийдвэрийг гаргасан гэж тайлбар хийсэн байна. За ESPN-ийн телевизэд ярилцлага өгөхдөө би энэ талаар эрчимтэй судалгаа хийсэн. Тийм ч бас ирээдүйд тархины эмгэгээс сэргийлэхийн тулд би энэ спортыг орхих гэж байна. Та тоглож байхдаа ийм эрсдэлтэй тулгарч байсан уу? Тийм ээ, би өмнө хөл бөмбөгөөр удаан олон жил тоглосон хүмүүсээс ярилцлага авчихсан. Тэгээд энэ толгоогоор хүчтэй дөргөлт авсан суулж эрүүл мэндийн эрсдэл үүсдэхэ гэж ярьж байсан. New York Times сонины хэлж байгаагаар за тархины гэмтлээс болж за хэд хэдэн ирээдүйтэй тоглогч нар зодог тайлж байсан. Тийм өмнөд туйлын энэ туяа бол маш гайхамшигтай үзэгдэл. Латин Америкийн өмнө зүгхээс энэ туяаг олж харж болно. За энэ Канада болон Америкийн нэгдсэн улсын хойд нутагт харагдаж бол үзэгдэж болохыг та бүхэн харж байна. За Америкийн нэгдсэн улсын нутаг дэвсгэрт нарны ит өгчлөлий харагдсан. За нарны туяа дэлхийн соронзон оронд нэвтрэх үед ийм туяа ажиглагддаг. За энэ үед соронзон орон идэвхжих үеэр GPS төхөөрөмжийн үйл ажиллагаанд ч гэсэн сөрөг нөлөө үүсэх боломжтой. Шар, ногоон зэрэг төрөл бүрийн өнгөтэй ажиглагддаг. За 90 хэдэн цагийн дотор Америкийн нэгдсэн улс хойд Америкийн бүс нутагт энэ туяа хэрхэн ажиглагдахыг та бүхэнд харуулж байна. За мөн дэлхийн бөмбөрцийн өмнөд хэсэгт хэрхэн ажиглахыг харж байна. За энэ туяаны дийлэнх нь ногоон шар өнгөтэй байдаг. За энэ хүчил төрөгчийн урсгалууд хоорондоо мөргөлдсөн сүнснээс ийм ун гардаг. За ягаан өнгийн туяа бол их ховор тохиолддог. За мөн улаан өнгийн туйлын туяа мөн маш ховор тохиолддог юм аа. За Педро баярлалаа. За Израилийн парламентын сонгуулийн үр дүнгийн дараа Исаак Херцог за Беньямин Нетаньяхугийн ялтанд баяр хүргэж мэдээлэл хийсэн байна.
За Натаньяхын засгийн газар 29 суудлыг авч байгаа юм. Харин Исаак Херцогийн зам за 24 суудлыг аваад байгаа юм а. За ирэх цагийн мэдээний өрөөг за манай Джон босготлох юм. A large part of the creative process is driven by influence. A lot of my own vision has evolved from projects on the palm. All lifestyle aspirations are answered. Very contemporary with classical touches. The one and only is definitely a new favourite place for me. A guest comes here and they feel it's been totally done for them. It's not just the spaces, it's how you feel in them. You're watching Eagle News TV, CNN's exclusive affiliate in Mongolia. From the CNN Centre in Atlanta, I'm John Vors.